Аа, өглөөний минь цайхан амарсан уу? За тэгээд өглөөний 930 сонсогчтой. Бас өглөөний минь төргийа, шин 7 хоногийн бас минь төргийа бүгдэнд нь, тийм ээ. За, өнөө өглөө чинь бас өдрийн сэдв маань болохоор их гоё сэдв байх шээ, тийм ээ. Өнгөрсөн одоо өглөөний аврагуудын цайнаар ярьж байгаад бид нар чи өнөөдөр ер нь юуны тухай ярьж, ирчүүдийн тухай ярьж байгаа шийдсэн, тийм ээ. Тэгээд ер нь бол ирчүүдийн тухай энэ тийм хүмүүс яхаа баг яриад байна. А тийм учраас энэ удаа бид нар өглөөний аврагуудын цайнаараа ир хүн гэж ер нь яг ямар хүн юм бэ гэдэг тухай бас яриул зүгээр юм болов уу гэд бас бодлоо. За тэгээд би хэд хэдэн статистик харлаа. За одоо Монголын хүн амынхаа статистик харлаа шүү. За манайхаа тэгсэн чинь Монгол улсад бол ерөнхийдөө одоо ирчүүд маань хичнээн ирчүүд гэдэг юм бэ? Яаж мэдхүү? За мэдхүү. За ийм юм байна. 1 сая 674,000 гаруй ирчүүд юм биш. Сая 600. Сая 674,000. Бүгд хэлсэн юм биш үү? Тий. Аа, ер нэг 40 одоо гаруй хувь нь тийм ээ. За манай эмэгтэйчүүд болох теэр сая 735,000 гаруй юм биш үү? Илүү. Илүү. Тий. За тэгтээ нэг ойролцоогоор одоо нэг хэдэн мянгаар ч юм дээ. Илүү. 200,000 манай эмэгтэйчүүд. За тэгээ би энийг яагаад хэлж байгаа юм бэ гэхдээр ер нь Монголд хүнийхээ хөгжлийн чиглэлд манай эмэгтэйчүүд арай юу вэ? Илүү вэ? Илүү вэ? Тэгээ хүний хөгжил чи өөрөөр 3 хүчин зүйлийн одоо нийлбэл ахгүй юу? Нэгдүгээрх нь болох теэр одоо эрүүл амьдрал буюу урт наслал байна. Тэгэхээр эмэгтэйчүүд Монголд илүү урт наслаад байна гэдэг нь юу харуулж байгаа вэ гэхээр эмэгтэйчүүдийн хүний хөгжил нь ирчүүдээс арай юу вэ? Илүү. Илүү байгаад байна гэдгийг харуулж байна. Хоёрдугаарх нь одоо боловсрал байгаа ихгүй. Тэгээ боловсралоор эмэгтэйчүүд ирчүүдээс арай илүү яг бас урд явж байгаа юм байна. Нөх хүүсийнхээ нөх босрал эзэмсэн байдлаараа. Одоо тийм болчих жоох уу? Одоо болцсон байна. Болцсон. За дээрэс нь эмэгтэйчүүд бас ирчүүдээс юугаар илүү ихтер нийгмийн нийгэм эдийн засгийн оролцоонд ирчүүдээс яг илүү их өндөр байна. За тэр бол надад амар том судалгаа байхгүй ч гэсэн зүгээр хүүхдүүдээс авсан нэг судалгаа. Хүүхдүүд 1-с 6 дугаар ангид байхдаа санхүүхэн асуудлыг хэнт хилдэг вэ? Ээжтэй. Аавтай хилдэг гэж байна. Оо за. 1-с 6 дугаар ангид байгаа хүүхдүүд аваа тэдэнд өөр сургуулаас тэдэнд өөр гэж юм бичнэ гэдэг. А харин 7-оос 12 дугаар ангийн хүүхдүүд санхүүгийн асуудал тодгорвол тэрийг хэнт хилэх вэ? Ээжтэй. Ээжтэй. Ягаад ээжтэй хэлж байна? Яаж битгүүд. Яаж жилүү мөнгөтэй байгаад байгаа юм бэ? Яаж та бити юм асуугаад байна. Тэгвэл ер нь л жагаахыг орж юм асууна гэхэд миний хамаг төвчсэн гэдэг. Хамаг цойжоо ингэ цойжлаад. Одоо дэгийн хүүхдүүд бол дэгийн хүүхдүүд бол одоохондоо авасаал мөнгө асуугаад байгаа юм. А томрохцмоо ергээд хинээс асууна. Ээжээсээ. Томроос асууна. Яа. Яа чинь тэр хүүхдүүд хүртэл ээж аваа хоёрын хин санхүүгийн их мэдлээ вэ гэдгийг яах вэ? Мэдээд нь шүү. За тэгтээ нэг тиймэрхүү юм байна. Аа та яг цаг алдчихаар шууд л ээж дээр чиг. Тэрнээсөө буруу байхгүй. Буруу байхгүй шүү заяа. Тэгээд буруу байна, ийм байна гэсэн үг бол ерөөсөө байхгүй. Зүгээр би юу хэлэх гээд байгаа вэ гэхдээ нөхцөл байдал иймэрхүү байна шүү л гэж байгаа. Одоо энэ бол яг манай гэрт бол ажиглагддаг шүү. Шууд би утсан хараа суулж байгаа шүү гэртээ. Дун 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 мессеж ирэл шүү нүдэн дээр дусчихлээ шүү. Миний хаар дансан дэсэн мөнгө. Шууд зураа зураа илчихчихсэн. Сэлэм шиг цавчаа цавчаа. Яа. Мессеж ирэл мессеж ирэл дусчихлаа. Яг юм. За, тийм бох төр өнөөдөр бүгдээрээ ирчүүдийн тухай ярья. Тэ мэ? Тэгэд өнөөдөр яг бид нар ирчүүдийн тухай ярих гэдэг нэг эмэгтэйчүүдэд тустай хүмүүсийн тухай ярих гэдэг юм биш. Өнөөдөр гоо үзэгсэнтэй одоо үзэгсэнтэй сайхан бүсгүүчүүдийг хэн бий болгоод юм. Ирчүүд би болж. Одоо энэ дэр айгу чанга ярьж тэ. Мэдээж. Ир хүн тэ үр хариуцлагатай жинхэнэ одоо удирдахч манлайлагч байхад хэн том нөлөө үзүүлдэй? Одоо манлай хариулагч хариулагч. Аа тэгэл. Эмэгтэйчүүд л гоё нөлөө үзүүлж байгаа тийм ээ. Би одоо өрхийн одоо сайн тэргүүн байлаа гэж бодъё, байяа гэж бодъё. Тэгэхэд над нөлөө үзүүлж байгаа юм бол эмэгтэйчүүд. Мөн үүштэй. Амьдралыг аз жаргалтай болгож байгаа хүмүүс хин. Эмэгтэйчүүд. Амьдралыг айгүй аз жаргалтай бүр гоё болгож байгаа хүмүүс хин. Эмэгтэйчүүд. За тийм болохгүй. Эмэгтэйчүүдийн тухай ярих дээр эмэгтэйчүүдээс ингэж ялгаж ярих гэдэг юм биш. Тийм ээ? Эмэгтэйчүүдийн тухай ярих дээр одоо ирчүүдээс ялгаж ярих гэдэг юм биш. За тийм учраас би мэдээж биднэрт ингээд 3 цаг үеийн ирчүүдийн тухай ярианы ойлголт байна. Нэгдүгürt бидний эцэг өвөг бид нар ямар байсан. Тэд нар ир хүний талаарх ойлголт, ир хүний үнэлэх талаар нийгэм нь ямар байсан. Нэг. А хоёрт нь өнөөдрийн бидний нийгэм маань ирчүүдийг үнэлэх талаар, тийм ээ? Ирчүүд бид нар өөрсдийнхөө юу гэж харж байгаа, эмэгтэйчүүд биднийг юу гэж харж байгаа, үр хүүхэд маань юу гэж хурж байгаа, ахмад үеийн бидний юу гэж харж байгаа гэдэг ойлголт нэг байна. А ирээдүйд 2030 он
ирчүүдийг юу гэж харах юм? Нэг юм. А би өөрөө хөвгүүдэд юу гэж харах юм? Охтуудад юу гэж харах юм гэдэг ийм нийгмийн одоо онцлог гэж байдığım байна. За байдığım байна. Тэгээд би сая Stanford-ийн одоо хүний онцлог гэдэг тэр оо жоохон харчих ямар урт юм бэ? Тэр шиг ингэдэм байна. Хүн чинь бие биенээсээ суралцдаг юм байна. Хүний ерөөсөн онцлог бол даган дуурах, үлгэр жишээ авах тийм ээ. Ийм одоо суур юм бэ штэ. Тэр чинь өөрөө байж байгаа шууд ингээд гинт юм бодоол тийм ээ. Ингээд явдаг бичлэл эмхтэй хүмүүс гой сайхан даашин хувцалж ингэх юм гэдэг үед бол кано ману өд юм уу, ээж өд юм уу, энэ тийм арга хэмжээнээс сарж үлгэрлэж тийм болъё гэж боддог. Тэ адилхан эрэгтэй хүмүүс хүртэл эрэгтэй хүн ч гэсэн ир хүн байхын тулд би ийм байх ёстой гэдэг үлгэр загварыг ямар нэгэн байдлаас яадаг вэ? Авч яадаг байна. Авч яадаг. Тэр өстө үнэн шүү. Тэ. За жишээлбэл би одоо ингээд жинхэнэ одоо ир хүн одоо ир хүний талаар хаах үлгэрийг одоо юунаас авч ирсэн юм бэ гэхтэр би одоо гард магнит каноноос л одоо авч ирсэн юм байна гэж бодож бодож байгаад бодлоо. За. Ер нь би анх одоо хүүхэд байхдаа л ингээд мэдээж аавтайгаа ах нартайгаа би өссөн. Тэгтээ яг нэг тийм Монгол ир хүний талаар ир хүн ямар байх талаар бүх хүний одоо тийм ээ одоо тэр жолог мудаг байх гэдэг талаар тэр одоо гард магна каноноос би одоо анхны тэр мэдрэмжүүдээ авч ирсэн юм байна гэж бодлоо. Монгол ир хүнийг ийм л байх хэвээр байх юм байна гэдэг. Ийм л байх хэвээр байна гэдэг. Молигочор шиг чигэх юм уу тийм ээ. Далай тэр маш азтай залуу тийм тэгж тэнж явж байгаа тийм сайн хүн тийм таарч. Шүү жигмэттэй таарсан бол яг тэгэд хулгай хийгээл явж шүү. Одоо хулгай хийгээл. Тэгтэр бас тэр нэг аврах шиг тийм ээ. Аврах ингээд далай цэрэг дагуулж яри. Чи энэ олон хүмүүсийг хар. Энэ хүмүүс тийм ээ. Бүх үзгчл ирсэн. Гэт нэг юмыг нэг тийм гоё томоор харж байгаа тийм ээ. Өөрөнгө ингээд ноён. Тэгтээ тиймэрхүү байдал байдлаас ир хүний үлгэр чиг авч ээжээ. Тийм учраас бид нар ирчүүд бид нар иргэн тойрондоо тийм үлгэрийг явах бай. Үзүүлж явах хэрэгтэй. Түгээж явах хэрэгтэй. Бид нар өөрсдөө ийм л хариуцлагатай хүмүүс шүү. За энэ үлгэрийг мэн одоо өндөрт өргөж явах хэрэгтэй хүмүүс бол хэн бахна вэ? Эмгтээчүүд бахна шүү. Аас тарчаагүй юм гээл ингээд ирчүүд ингээд ээж болохгүй юм байна. Тийм тэгээд одоо ханилсан ханиа ингээлс тийм манай энэ бүтэхгүй манай бусад айлын нөхөр хичнээн сайхан гэдэг юм яваад манай энэ байхгүй би одоо тэгээд явж явж илгээл ад хамгийн л адгийн тал суудаг юм байна гээд яриад байвал тэр нэг хань нэг чинь яаж үүд тэрнтэй суудажсэн бол болчихчих тийм ээ. Ингээд эмгтээчүүд рүү орчлоо. Тэгэхээр бол ханилсан ханиа бас гоё сайхан урам өгж явах хэрэгтэй байна тийм ээ. За тийм болох теэр би энэ дээр ирчүүдийн талаар хэд хэдэн чухал зүйлийг хэлье гэж бодож байна. Сүүлийн үед ирчүүдэд гардаг нийтлэг нэг тийм одоо онцгой тийм зан чанар байгаа гэдэг. Тэр зан чанар юу юм бэ гэхээр бусдыг өөрийнхөөрөө байлгах гэдэг тийм сул тал ирчүүдэд маш их ажиглагдсан гэж байна. Тийм. Ингээд одоо бусдыг өөрийнхөөрөө байлгах гэдэг ийм сул тал өөршг нь ботсонгүй өөрийг нь дэмцсэнгүй өөрийг нь ойлгосонгүй эднэр гэдэг тийм судалгаа гэрчүүд хариулдаг болсон гэж байна. За за за. Танд одоо тулгарч байгаа бэрхшээл юу вэ гэхтэр гэдэг гэж манай эхнэр бидний иргэн тойрны хүмүүс над шиг ботсонгүй ингэсэнгүй гэд ингэдэг гэж байна. А гэтэл ерөөсөө ингэдэг ирчүүд болвол тийм юмнаас болвол яг байна. Одоо их өөр байх хэрэгтэй гэж шүү. Энэ бол ирчүүдэд гарч байгаа аяггүй тийм сул тал гинэ. Наадах чи сонсч ирсэн юм биш үү? Энийг манай ихнэрт сонсгочул гэд тэгдэг. Тийм намайг ерөөсөө хинч ойлгодгүй. Би ойлгодгүй гэсэн явж байгаа гэж шүү. Ийм болж ирсэн шүү. Манай ихнэр хоёр эмэгтэй найзтайгаа гуруулаа ингээд уулз. Би бас ихнэртэйг үргэжил байсан үе. Тэгсэн чинь уулзахтаа гуруулаа найз залуугаа дагуулад ирэхгүй юу? Тэгээ гурван найз залуу нэгээ суулгах суугаа ярьдээ байгаа юм шигтэй. Тэгээд бүгд тэ зургуулаа ингэ суугаад ярьж байгаа шүү дээ. Тэгсэн бүгд нэг нэгэн дагуулж ирсэн урлагийн хүн биш. Бус нь бүгд тэ урлагийнх байсан хөөх. Тэгээ нэг урлаг ингэ оюутан ингэ тэгсэн гэсэн юмарээс нөгөөх нь болохоор тэс өөр мэрэгчлийн нэг залуу суугаад байсан. Тэгжсэн уурлаа төгсөн нөгөөх чинь. Намайг тоохгүй байна. Надтай ярихгүй байна мэн гээд. Тэг дөнгөж танилцахгүй та тэгээд хүүшээ эн чинь энэ гол нь энэ гоо юм гэхдээ гурван эмгтээ үнс гурулаа яг ярихгүй ч үс яд ингээл бараа болоо суучл байгаа юм чи гэдэг чи товсонгүй юм гисэнгүй би бас гайхаж ирсэн шүү дээ. Харин та тийм хүмүүс байд юм лээ. Харин тийм. Тэгтээ одоо ийм од залуугийн хажуу суусан хүмүүс юм бодноо. Энэ ч од юм бэлээ шүү дээ. Ютубер дүүрэн баг бичлэг нөөжд юм бэлээ. Тунга адстаа бүсгүй. Ай. Цач. Адстаа бүсгүй. Тунгаар орчихсон. Тунгаа гацтай бүсгүй. Би одоо дэгийг л гацтай залуу гэж бодоод байсан. Тунгаа гацтай бүсгүй. Эх хүний талаар судалсан чи хэн байна вэ? Оо байна.
Манай хин ч бас нэг арга дээр нэг ер хүний царай төвчтэй. Тэгээ царай зүс үйждэг дуулуул дуулчин. Сайхан зан чанартай. Тэг бас зодон шүдэг өмсөлдчүүл те. Гурван дөрв даваа сүуд майд боддгоо махид бас нэг хүнийг бол баясаганаа. Юу сайн барилддаг юм байлээ. Нэг хайхтар амжилт гаргаа сүуд болохгүй. Зүгээр би наадмын чимгэл юм да. Манай дэги чи нуруу туруу байна уу байна. Тэг би үнэхээр сайхан зан. Дээрээс нь дуулдаг муулдаг. Айгүй их тод болсон юм байна шүү дээ. 2000 оныг нэг оромтой тоодо багтал одоо болсон хүн байж шүү. Мондаг. Хур судалсан байж шүү. Тэнд судалсан би чи нэг юм сайхан өндөр бор залуул яваад байна гэсэн чи харин. Сэтгүрэг орой те. За за сэтгүрэг гяс орой. За өнөөдөр ерөөсөө ир хүн байна гэдэг нь ерөөсөө гурван том чухал зүйлийг ойлгох хэрэгтэй байна. Нэгдүгээрх нь маш өндөр хариуцлагатай гэдгээ ухамсарлах буюу бүх зүйл би хариуцлагатай шүү гэдэг ухамсар суусан хүнийг ир хүн гэж хэлдэг гэж байна. Надаас бүх юм хамаарна. Тэ? Би бүх юмд хариуцлагатай гэж бодож гин гэдэг бол ир хүний мөн чанар гэж шүү. Одоо ч хэлбэл энэ гудамж талбай асуудал, төгжрлийн асуудал, ерөөс байгаа бүх бэрхшээл би хариуцлагатай гэж бодно гэдэг бол ир хүний одоо мөн чанар гэж шүү. Энэ улс их орны тусгаар тогтсон аюулгүй байдал тийм ээ. Үр хүүхдийн хүмүүжид өрхийн санхүү зөвхөн надаас хамаарна гэж бодож байгаа бол та чинхэн ир хүн гэж шүү. Ерөөсөө ир хүний нэг одоо бусдад харуулж байгаа мөн чанар бол тэр гэж. Надаас бүх юм хамаарна гэж өөртөө тэр хариуцлагыг тээж байгаа хүн бол жинхэнэ ир хүн гэж байна. Гэтэл энэ бол одоо хийний нэг өгий ажил. Одоо нэмэгтэйчүүдийн ажил өдр гэдэггүй гэж шүү. Тэ энэ ерөөсөө бүх юм миний оролцоотой, миний хариуцлагатай байдлаас шалтгаална гэдэг ухамсарлал гэдэг бол ир хүний мөн чанар гэж шүү. Гэтэл одоо бид чинь тэ би тэрийг өөстэй үнэхээр бодлоо шүү. Ийм хүмүүс өсөөд байдаг шүү. Одоо нэг амжилт бүтээл янз бүр юм гараад ирэхлэхээр тэр нэг одоо хүний хийсэн юм өөрөө хийсэн юм болгож амжилтыг булаах гэдэг. Тэгэнгүүтээ зэрэг асуудал тулгархаар өөрөөсөө зайлуулаад зугатаачдаг хүн одоо бас а тиймэрхүү чинь үнэн гүцэгдэн. Тийм. Тэгэхээр тэр бас яг гоё ер хүн гэсэн үг бас биш шүү дээ, тийм ээ? Биш. Одоо тийм хүний хөдөлмөрийг өөр юм болгоно зохиогч хийх зөвшөлтэй дээ шүү дээ, тийм үү? А хоёр дахь чухал зүйл юу юм бэ гэхээр ер хүн болол ерөөсөө өтөлтлөө энэ хорвоог орхитлоо хөгждөг гинэ нэг талбарт. Тэр юу юм бэ гэхээр цан чанарын талбарт гинэ. Ерөөсөө ер хүн нас явах тусмаа одоо цан чанарын төлөвшлөл нь дагаад явж идэв юм. Тийм учраас монголчууд чинь 40 ирсэн ир дөрөө дарсан атгэж ярьдаг гэж байна шүү дээ. Тэр чинь хүний одоо цан чанарын тухай үлгэр загварын тухай ярьж байна. Тэгээ тэнд дээр үгүй юм байна. Ярууш би ингээд уншиж чадаад ингээд харсан чинь 40 хүрээд 40-оос дээш явж байгаа хүн бол хүний тухай бодож идэг гинэ. За. Ярууш ингээд чи хутган дээр очих юм болов тийм ээ. Мадаа усалчаад ховоонд ус үлдээгээд явах бол одоо ир хүний мөн чанар тийм ээ. Дараагийн хүний мал устай байж гээ, мала усалчаад хооч онгоц орхиод явдггүй бахна нь шүү. А 40-оос өмнөх хэр хүн бол яг бай нэг жоохон амьнчхан зан гаргаад тийм ээ. Ийм бахыг бол юу н ойлгод юм байна. А 40 гарчаад нэг иймэрхүү зан гаргахад зан гаргаад нэг тийм амин хувиа хичээсэн байдлыг монгол иргэд бол юу дэмждэггүй гинэ. Тэгээ тэр нь юу болоогүй байна. Болоо энэ яг энэ залуу болоогүй л байна. 40 гарчаад болоогүй л байна да. А за тэр чинь юм. Тийм учраас ингэдэм байна. Зан чанарын хувьд бол хүн гэтэл энийн эсрэг тал нь юу юм бэ гэхдээ би ийм л хүн гэж тогтцсон байдаг гин. Ирчүүд. Тийм учраас ирчүүд бид нээрээ зайлшгүй явах хэрэгтэй. Өөрчлөлт хийж явах хэрэгтэй. Би юу н яаж одоо өөрчлөгдөх хэрэгтэй. Гэтэл ирчүүд яадаг вэ гэхээр аваачаад 4 насн дээр юм уу 8 насн дээр эсвэл 12 насн дээр очиод тогтцдаг гэж. Би 12 дээр тогтцоод байгаа хэрэгтэй. Одоо үс. Одоо дээр ч үйдтэй билээ. 30 давтаж 30 гараа ичлээ. 30 гараа. Одоо 30 наср гоо яв заяа. Тэгэхгүй болоо зарим хүмүүс 4 насн дээр очиод тогтцсон байдаг гэж энэ цан чанар. Зарим нь 8 насн дээр очоод, зарим нь 12 насн дээр очоод. Би 12. Ядаж нэг 12 дээр очижээ, тийм. 12 нас 100 гол нас гэж. 100 гол нас. Тийм. Гэр бүлдээ хариуцлагагүй гатвар дэмий тэмдэг нас гэж. Нөгөө шилжил. 8 нас өгөхгүй. 8 насн дээр очоод зогсно гэдэг бол бүгд минийх гэж боддог нас. Тэгвэл би 8 юм байл. Я харахгүй гэж бодоод байгаа. Тийм. 4 настай хүүхдүүд бол ерөөсөө дуртайгаа хийдэг гэж. Тийм учраас ирчүүд ийм байж болохгүй гэж шүү. Одоо яг насан дээрээ л оч, тий. Насан дээрээ л оч. Одоо 30 эд нас насан дээр оч, тийм ээ. За 3 дахь чухал зүйл юу юм гэхээр өөрийн үлгэр дуурайллыг өндрөр үнд сурах ийм 3 үйл явц бол ир хүн одоо байхын одоо цаад одоо утга нөлөө гинэ хүмүүст харуулж идэг. Өөрийн насан дээрээ явж чинь. Цагаа барих, эмхтэй хүнийг хүнддгэх
Тийм ээ. Альва зүгт орлох энэ байдал нь өөрөө одоо эмэгтэй одоо эр хүний мөн чанарыг илтгэжээдэг чухал зүйл юм. Тэгэд эрэгтэй хүн дөрвөн насыг дөрвөн үеийг тавч туулдаг гинэ. Нэгдүгээр нь эр хүн болж амьдралыг туулдаг гэж. Эр хүн болж. Хоёрдугаар нь нөхөр болж амьдралыг туулдаг. Гуравдугаарт аав болж амьдралыг туулдаг. Гуравдугаарт дөрөвдүгээр нь өвөө болж амьдралыг туулдаг гэж. Өвөө болж. Манда дэги жага гурваа. А одоо тэгэл одоо нэг туулах амьдрал л тийм тийм өвөө бол одоо юу ах втэ гэдэг вэ? Өвөө одоо тийм ээ тийм. За тийм учраас эр хүн гэдэг бол одоо ер нь бол эр хүн хүний амьдралын мөн чанарыг хүний амьдралыг бол их бурхамтай их холбож битсэн байх юм байна. Хүн бол одоо ер нь амьтаас их ялгаатай бурхамлаг дүр төрхтэй учраас одоо хүн бол өөрхийн амьдралыг одоо маш их өндрөөр яг үнэлж хайрлах ёстой шүү гэсэн байна. На гол асуудал нь юу гэхээр хүн өөрөө өөрийнхөө амьдралыг үнэлдэггүй, хайрладгүй, өөрийнхөө үнэлдэггүй учраас бусдад тийхүү яах вэ? Хандах гад байх юм байна. За тийм учраас энэ дээр ингэсэн байна манайхаа. Яаж аав хүн болж амьдралыг туулах юм бэ? Аав хүн болно гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэж хэлсэн байна. За нэгдүгээр нь аав хүн одоо байна гэдэг бол яах вэ гэхээр уур хилэн багтаа амьдралыг хилж байгаа юм. Хөө аа босныхаа дараа уурлаад бухимдаад ингээд дээж болдгоо гинэ. Тийм учраас тэрийг юу гэж хэлсэн бэ гэхээр бодлоо зөв илэрхийл цорох тийм ээ эргэн тойронд айдас төрүүлэхгүй мөрөөдөмтгий байдлыг харуулдаг гэж аа хүн. Эр хүн бол ерөөсөө Монгол эр хүн бол ерөөсөө тийм байх шиг өөрийнхөө бодлыг маш зөв илэрхийлж сурах байдал бол аа хүний мөн чанар эр хүний мөн чанар гэж. Хоёрдугаар нь юу юм бэ гэхээр эргэн тойронд айдас төрүүлэхгүй амьдс сурах юм маш чухал. Аав үлдэгчээр айдаг тийм ээ. Гудамжинд ирчүүд явж ийнхээр айдаг биш. Эр хүнийг хараад тусламж ирлээ, эр хүнийг хараад нөмөр нөөлөг ирлээ, эр хүнийг хараад тийм ээ. Ийм гэдэг тийм ойлголтыг өгч явах хэрэгтэй юм. Гэхдээ ингээд ирчүүд муу айхчин. Аа бүтгүүгээр ирж явна. Ийм биш. Ирчүүд бид нэр ийм сурах хэрэгтэй биш үү. За дараа нь юу вэ гэхээр тийм ийм эр хүн нэг тийм мөрөөдөмтгий. Эмэгтэй хүмүүс, иргэн тойрны хүмүүс бүтггүй юм шиг юм ярьж байгаа хэрэг шүү. Хүүхдүүд мөхтөөдтэй. Тэр бол зарим үед баг мэдрэл мутаж юм шиг. Мэд тэр чашаа. Тэр чашаа. Аа нөгөө хүмүүс ориглон хүсэл тэмүүлэл өгдөг гэж. Аа хүн ингэж нөгөө хүүхд яаж бодоод бүтгэргүй юм аав ярьж хахад хүүхдийн ориглон хүсэл тэмүүлэл яг байна. Хүсч идэг юм. Тэгэхээр эр хүн бол аав хүн бол ер нь тэгж энэ одоо яана маана гэдэг юм ярьж болдгоо гэж. Үлгэр дөөрлөл мандалынхаа хувьд. Ууцаа тэгээд өөртөө сайхан барлаад ингээд. Тэгээд тэгчүүл яг миний хүүхд бүр тийм болвол яах вэ? Хаа гэл ураг дээр нүд төсөлдөн. Тэгээд тэр нь бүр биелждэг бол бүр гоёхт тийм байна. Аа бүр тийм хизээж бүтгэ үлгэр шиг юм ярьж байгаа гэдэг хийч төгс. Гэл би ягаад аав шиг тийм байж болтгоо ингээл тий бид нэр би ингээд энийг уншижсэн бодлон ингээл уурлаад бухимдаад буруу тийшээ хараад хинч намайг ойлгохгүй байна гэж алхаад бусдын буруудахад яваад идэг болвол тэр хүн бол эрэгтэй хүн. Гэхдээ эр хүн бол биш. Тийм одоо нэг хүмүүс байна байна тийм ээ. Цаагур чин. За хоёрдугаар нь юу юм бэ гэхээр маргаа мэтгэлцэнээс хол байх хэрэгтэй гэж нэр хүн бол. Аль болох юмыг ганцаараа бодож тунгааж тийм ээ ингээд сурах хэрэгтэй гэж. Тэр нь ямар утгатай бэ гэхээр ийм одоо утгыг агуулдаг гэж. Нэгдүгürt ууч сэтгэлээр их дүүрэн байх хэрэгтэй гэж. Эрэгтэй хүн маргаа мэтгэлцэнээс хол явахын тулд аливаа юмыг монголчууд нэг сайхан өнгөрүүлдэг гэж ядсан шүү дээ тийм ээ. Өнгөрүүлдэг. Маргаа мэтгэлцэнээс одоо хол байна гэдэг бол тийм өнгөрүүлдэг ууч сэтгэлтэй. А хоёрдугарт бусдыг яах хэрэгтэй вэ? Бусдыг одоо буруутгахгүй ярьж сурах хэрэгтэй гэнэ. Эрэгтэй хүмүүс бол нэг юм ярихдаа бусдыг буруутгадаг гэж. Энэ нийгмийн хөгжилд энэ эмэгтэйчүүдийн буруу гэх юм лээ. Гэтэл жинхэнэ эр хүн бол тийм ээ ингэдэггүй гэж ш. Тийм учраас нэг тийм үг байгаа штэ. Эрэгтэй болж төрн эрэгтэй байна гэдэг бол төрхийн эр хүн болно гэдэг бол юу лээ? Сонголт юм а гэж. Тийм учраас бид нар эрчүүдийн тухай яриад байгаа шүү тийм ээ. Эрэгтэй хүний тухай биш. Эр хүний тухай яриад байгаа шүү. Маргаа мэтгэлцэнээс хол бай гэдэгсэн чинь юу санаад орчлоо. За чи яасан гинэх вэ? Наширдаа чи. Өжиг чинь хүнтэй маргалдсан гэх юм. Обор сүулдэ бүр боогсдохтойроо тулсан юм шүү та хоёрч. Тэг одоо хэн шүүх юм тэрий чинь? Би шүүх үү? Би шүүгээ зогсож яах вэ? Залуу байна, амглан байна.
битгий юм байж бай. Ямиг жоохон өнгөрөөж сур гэж нэг хэлжсэн шүү дээ. Тийм болохоор ирчүүд бидний одоо ирчүүд тийм ээ ирхэн бидний хувьд нэг ойлгохтой зүйл бол бусдаа айлуулах маргаан мэтгэлцээ оролцохгүй байх, хийхгүй байх, маргаанч тэр хүмүүсээс явах, хол явах ёстой байх шүү. Тийм байхын тулд уур сэтгэлээр дүүрэн байх, бусдыг буруутгахгүй байж сурах хэрэгтэй. Ээ бүгдийнхээ буруутгахгүй байх. Гэр бүлийн хүн ээ, найз нөхдөө, үр хүүхдээ тийм ээ, ерөөсөө буруутгахгүй. Миний буруу л гэж байчих хэрэгтэй. А ийм асуудал болж аавынх нь буруулж, тий? А ийм юм болж энэ миний буруу гэд. Энэ өөрөө нэг хүний нөмөр нүүлгийг бусдад мэдрүүлдэг. Одоо ч ерөөсөө нэг энэ яг хөө зөвөр миний ажиглаж байгаа нэг яаж нэг буруудахгүй байх вэ гэдэг уралдаан зарлцсан юм шиг л нэг юм биш үү те. Бусдын өмнө нэг бэлэнцсэн амтан болж харагддаг, бүхнийг чаддаг, мэддэг хүн болж харагддаг тийм ээ. Гэтэл бид нар чинь одоо сул тал ихтэй л хүмүүс шүү дээ. Тийм. Хайсаа өнийхөө өмнө надад бол тэгж бодогдоод нэг буруутан болчиход яах вэ те. За өөрөөх нь зөв юм шиг санагдчихсан ч гэсэн буруутан болчих. Хамт олонхоо өмнө буруутан болсон ч яадын бид. Ажиглал хараад хатдагдахгүй чи ингээд энээс ч бол ингээд юу гэсэн үг юм. Яхара бид ягаад гэвэл үр хөвгч чи харж байгаа тэгж байгаа л тийм шүгнөл үзээд байгаа залуучууд бас байгаад байдаг тийм тэр нь нэх гоё харагддаг шүү дээ. За ингээд хүчнийх нь буруу тий яхад тийм намайг уучлаарай тий гэл ингээд явчих шүү дээ. Тэгэхгүй тэгээд энэ тийнд очиод одоо ингээд олон тавын юм арайл одоо тий одоо хүмүүс ирчүүд нэг эмгтэлэг болоод байна гэдэр гэж яриад байгаа тэр тэр нэг эмгтэлчүүдэд дормжлох гэдэг шиг болоод байгаа гэсэн шүү дээ. Тэр юу нэг өөрийнхөө нэг ирхэн байх чадвараа л алдаад байна шүү. Тийм ээ. Тэгээ эмгтэл хүмүүс чинь бас их хүчтэй мэлэн шүү дээ байглаасаа. Тийм шүү дээ. Тийм учраас дараа нь эмгтэлчүүдийн тухай ярина. Эмгтэлчүүд ирчүүдээс илүү амьдрах төсвөр чадвар өндөр гэж. Амар. Мацаг бариулсан чинь эмгтэлчүүд удаан мацаг барьж ийн гэж шүү. Хүүхдрүү зуудаг нохой дайрахад эмгтэн хоёр гараар аваодод бариад авчих гэсэн. Аав нэг хүмшээ ээч бороогаа гэж гүгэддэг. Хүүхэд тацлаа штэ гэж гүгэдсэн. Ээч шууд улаан гараар бариад авдаг. Тийм байх. Харин эвэжтэй ярах теэр ирчүүдэг юм уу гэх юм дий. Тэггүй ярина шүү дугаараа заая. Яаж ирчүүдгээ сайлах уу? За тэгээ дээрэс нэг юм байна. Ирчүүд бид нэр ингээд ийм юмд сурах хэрэгтэй байна. Тэгээ ерөөс яг би ингээд олон жил сургалт хийж байгаа нэг юм. Манай ирчүүд ерөөс энэ уулзсан сургалтанд айгүй юу. Дургуух хойр ханд хойр ханд яад ингэ тэр ингээд юу ч мэдгүй гэж хүмүүс биднийг бодчихж махтгүй гэж боддё юм уу? Ирэхдээ хүмүүс нэр хүндэнд айгүй юу вэ? Хайртай. Хайртай гоод байхгүй юу? Би тэгтээ хайрлж явах хэрэггүй гэж хэлэх гэж байгаа юм биш. Хүн нэрээ тогсөлдөө гэдэг шиг одоо явах хэрэгтэй. Тэ мэ? Шүү гэдэг. За 3 дугаарх нь юу хэлэх вэ гэхээр ирэх хүн бол ерөөсөө сайн хүслээр дүүрэн байх хэрэгтэй. Сайн хүслээр дүүрэн байх. Энэ юуны тухай юу гэсэн утгатай юм бэ гэхдээ ийм утгатай байна. Ирээдүйн талаар маш сайн сайхан төсөөлөлтөй явах ёстой гэний бүх зүйл төр. Жишээлбэл одоо Улаанбаатар хотын утаа хэрэг алгаа гэж тэнгууд зүгээрээ сайхан болно гэд. Мөн би та нарт нэг юм хэлдэг шүү дээ ажил дээр. Та нар юу мэдвгүй юу? Монголд 3-аас 5 жилийн дараа Монгол бол зүгээр үнэхээр хөгжнөө. Монгол улсын иргэдэд виз хэрэггүй болно гэж би хэлдэг шүү дээ. Санаж байна уу? Тийм биз. Тэглөө. Хөгжөө заавал. Тэгсэн тийм, тэгсэн. Монгол улсын энэ иргэд бол юу нэ Америкийн виз доочрлох тийм ээ? Юу Америкийн элчлэгийг санхүүжүүлэх? Ингээд сайн санаар ярьж байгаа юм иргэд тийм ээ? Монгол иргэд манай нутагт ирээсэ. Манай аялал жуулчлалын салбарыг хөгжүүлээсэ. Мөн үү? Энэ монгол иргэдэд байдаг энэ одоо хүч чадал монгол иргэд байгаа энэ ген манай нутагт орж ирээд манай нутгийн бүсгүүдэд суугаасаа гэж хүмүүс хүсдэг бол тийм ус болно шүү дээ. Ер нь аажад бас тийм боддсон байлээ. За тийм учраас би юу гэж хэлэх гээд байна гэхээр 3-5 жилийн дараа Монгол улс бол үнэхээр сайхан хөгжнө. Энэ утааны асуудал яг бай шийдэгдэнэ. Бид нар чинь аяйгүй мундаг ус байгаа хөөхгүй юу? Улаанбаатар хотод тэр чигт нь хотжуулах мөнгөд цөөх хэд наваад ийдсэн бэл. Мундаг байгаач. Тий, мундаг манай ирчүүд, ирчүүд болцсон байгаа даа. Мундаг байгаач. Манай ирчүүд авчиж таглаж. Тий, тий. Тэгэхээр залуу хүн, залуугаараа үрдэлтэйгээд болж байгаа хөх төрч. Залуучууд бол чадалтай байна шүү дээ. Тэгэл төсвийн албан авалт 7 тэрбум төгрөгийн их мөнгө биш тээ гэдэг. Энд чинь мундаг байгаахгүй. Тийм болсон юм уу? Одоо ирчүүдгээ магтахаараа ийм байдлаар магтах юм уу? Тийм болох хэрэг бид нар юух гээд байна гэхдээ сайн хүслээр дүүрэн байх хэрэгтэй. Болноо. Монгол сайхан болноо. Бүр мөр янзлаа. Тэ бид нар энэ замыг ингээ 8 жил хүлээж ягсан бид нар энэ хизүү энийг хизээч зам тавихгүй гэж бид нар итгэл алдаагүй үстэ тийм штэ сайхан замтай болно гэдэгсэн сайхан замтай болсон мөн үү 4.5 өдөр замтай болно гэхээр аа за гэжээс болцсон штэ хоёрдугаар нь хов хүний талар айгүй сайн амтай байх штэ гинэ
Ирх хүмүүс бид нар хуу хүнийг нэр зан одоо муу хэл хэрэггүй гэж. За. Са одоо сайн хүслээр дүүрэн ирх хүн болвол тийм ээ. Одоо хуу хүнийг нэр зан муу хэлэхгүй байх хэрэгтэй гэж. Стоо тэг дургуул би. Тэг ер нь хүн муу хэлэх өөрөө муухай. Тэр суу нэр зааж муу хэлээд ер нь муу хэлээд ханилсан ханаа муу хэлэхэр бүр муухай. Шодрох хэлчээ. Үннийн нүүрэн дээр нь хэлчээ гэд хүн тийм яриад байдаг. Эхтэр яг би зүгээр бодож ин зүгээр хариуцлага ярих хүднээс бол байдгүйж болох байх л да. А тэгтээ ерөнхийдөө ирчүүл ерөнхий нэг тийм араамаараа бол яг их тэр хүний талар байнга сайн төсөөлтэй байх шээ. Бид нар хизээ хүний тухай ярьдаг өгтэр амжилт гаргасан үед нь хүний тухай их ярьдаг. Алдаа гаргахт нь хүний тухай их ярьд юм байна. Хүмүүс ер нь тийм учраас хүнийг алдаа гарах үед нь байнга өөдрөгөр ярих шээ. Би нэг аяггүй том амьдралдаа том алдаа гаргасан юм аа. Би одоо яг санаж. Тэр үед ингээд одоо ер нь миний иргэн тойрны анх туу амраг сад найз нөхөд ине тэр бүгд л толгоос ихсэжсэн. Тэгээд би ч тэдний тэр үгийг сонсох тэр бүр өстө нэрэ сэтгэл зүйд айгүй хэцүү болоод тийм биз. Тэгсэн чинь манай эмээ ирээд аа яа тий. Ирх хүнийг алдаад зэрэг нэг нураад үзгэж хийж үлээ. Тэгээд тэр үг ингээд намайг айгүй юу босгожсэн. Одоо ингээд босгожсэн бохоггүй. Тийм учраас би юу гэж хэлэх гэдэг тэр ирхчүүд бид нэр ирх хүнийхээ хувьд тийм ээ хүнийг алдах үед нь одоо тийм ээ сайн үг яриатай байж сурах. Яг та тэр гүний дараа хийсэн алдааг нь бодохдоо таагу сэтгэл төрж болно л доо. Тэрийг бол үгүйс. А тэгтээ мандаад ярихдаа, дээгид ярихдаа, мегад ярихдаа нэг тийм сайн үг тий тээж хэрэгтэй. За яг бай. Энэ хүн байна ингэсэн ч гэсэн ирээдүйд ингэнэ. Тий. Сайхан болноо. Их тийм хов живэнд дуртай хүмүүсүүд бас байгаад байна. Танаа нөгөө найз чи яасан гэлээ. Тэгээд валгарцсан гэлээ. Тэгэл үү яг би нэг хальцэг сонссон юм а тэрийг үнэн үү гэд мэдгүй л өнөдөр хараагүй юм байна тэ чи чи яасан овч юу ингэ явж яддаг нөхөр үү сэргээр бүр дургуун хүмүүс авах тэ тэгэхээр сайн хүслээр дүүрэн одоо хүн гэдэг бол ийм юм байна нэгдүгürt ирээдүйн талаар сайн төсөөлтөө хоёрдугаар хүн хүний талаар сайн юм даа гурдугаар юу гэхээр эмэгтэй хүнийг хүндэтгэх сэтгэл их өндөр байх хэрэгтэй гэнэ эмэгтэй хүнийг хүндэтгэх яг гэдэг нь хорвоо төр чинь хоёрхан хүн биш тэ эмэгтэй эмэгтэй тэгэхээр яг хөө эмэгтэйчүүд бол бидний ямар нэгэн байдлаар хүндэтгэл үзүүлдэг юм байна. Эмэгтэйчүүд бол бидний хүндэлдэг юм байна. А ирчүүд эмэгтэйчүүдийг хүндлэхгүй хандлага нь нийгэмд аягүй тийм нөлөөтэй байдаг гинэ. Эмэгтэйчүүд ингээд ирчүүдийг хүндлэхгүй байгааг харах тэр хүмүүс нэг юм тоотгүй юм байна л да. А гэх тээ. А гэтэл эрэгтэй хүн эмэгтэй хүнийг хүндлэхгүй байгааг бусад хүмүүс харна гэдэг бол аягүй юм уу гэж загвар гэж. Аягүй юм. Тийм учраас ирчүүд бид нэг одоо ингээ хаал гонголгож өгөхөөс тийм ээ идэж уухтаа хүртэл нэг ингээд нэг эмэгтэйчүүдийг төрүүлээ тийм ээ энд тийм хүлийн авалтын тийм ингээд очиул ингээд тийм ээ бүсгүйчүүдийг төрүүлээд ингээд үйлчлүүлдэг авдаг тийм ээ тэгэхээр гэдэг тийм далдаас нөхөр болчихгүй шүү дээ тийм нэг өвсөрч харээс нөхөр болчихгүй шүү дээ ямар хэв гоё соёлтой залуу байл гэж 4 8 насндаа гацсан ирчүүд бид бодол үлдэж юм бэ шүү заа юу яг тийм юун дээр харагддгийг билж нэг гэр бүлэр найзуудаараа гэр бүл аялаар явсан чинь яг тийм дээрс эхнэрүүд нэрэд гэлж байгаа хөөе. Йоо энэ ямар амар халамжгүй нөхөр вэ? Манай энэ нөхрийн найз нь эхнэр тэнгэр шиг гэдэгтэй эхнэрээ ерөөс ингээд халамжлахгүй шүү дүн ал түлээ юм шүү. Тэгэл хоорондоо яриад эхэлдэй юм л шүү. Яг тэр масар бидэмчтэй байна. Эмэгтэй хүнийг бид нар хайрлаж байгаа учраас хүндлэх гээд байгаа юм биш. Зүгээр эмэгтэй хүнийх нь хувьд л яах хэрэгтэй вэ? Хүндлэх шүү дөх. Тэ. За тийм учраас А байна гэдэг бол нэгдүгээр дуур хилэнгүү байх, хоёрдугаар маргаан мэтгэлж янаас хол байх. 3 дугаарт явах бай. Хүсэл мөрөөдлөө сайн хүслээр дүүрэн ийм хүн жинхэнэ ир хүн байдсан бэ шүү. Ямар гой гой гаргалгаанууд вэ? За, ир хүн гэдэг бол жинхэнэ ир хүн гэж ямар хүнийг идэх вэ гэдэг дээр бас 3 зүйл байна. Цаг нар нь юу болж байна? Цаатан дээрс 3 зүйл хэлэхэл цаг байна. Тэгээ 3 зүйл хэлэхэл цаг. Нэрэ. Хэд болж байна? 17 мөн үү? Аа. 19. 21. За бид нэгдүгээрх нь одоо юу юм бэ? Тэгэхээр зан чанарын төлөвшил гэдэг юм байна. Ир хүний зан чанарын төлөвшил бол хэл яриа зөв, төлөв даруй, хүндэтгэлтэй байдлаараа өөрийгөө зан чанарын хувь төлөвшсөн хүн шүү гэдгээ бусдад харуулдаг юм байна. Манайха төлөвшсөн хүн. Тэгээ хүмүүс ингээд энэ одоо төлөвшсөн үгүй юу гэж одоо ингээд хатгаж үздэггүй шүү дээ хүмүүс биднийг. Одоо ингээд сайхан цагаан сар болж байна. Болох гэж байна. Айл унтнаар явна. Тийм ээ ахт өндөртэйгээ золгоно. Тэр үед та төлөвшсөж байгаа шүү гэдгээ юугаар харуулах нь? Хэл яриагаар. Төлөв даруй байдлаараа бусдыг хүндэтгэж байгаа байдлаараа төлөвшөж байгаа гэдгийг бусдад харуулдсан юм биш. А гэтэл ингээд нэг тийм хил яриа болохгүй нэг хүмүүс идэж шүү дээ. Юу ч хамаагүй яриад ингээд тийм биш. Нэг тийм төлөв даруй биш. Би нэг санд юм а. Би одоо бусдыг сайн мэдгүй.
би нэг амьдралдаа нэг тийм буруу алдаа гаргаад имээдээ бас л одоо манай эмээ минь их одоо их зүв хүн байжээ. Ингээд би манай том ахын хүү менингит ингээд тусаад ойролцоогоор нэг 7-8 сар эмнэлгээр явсан юм байна. Тэгээ тэр үед би чинь дөнгөж 21 2-той залуу одоо ингээд төмөр замд ажиллаж байсан. Тэгээд тэр ахыхаа одоо үр хүүхдээ тэгээд ээлжэж ингэж мингээд байгаа юм их тийм анзаараагүй юм шиг үлээ. Тэгээд цагаан сар болохгүй юу? Тэгтээ нэг хэвчээ ингээд одоо төмөр замд ажиллаад одоо цалин байдлын өндөр аваад нэг сүрхий ганг тогос шиг одоо өөрийгөө гойсон юм шиг байгаа. Тэгээд битэний өдөр дахиад орсон чинь нэмээ хилжин шээ наваг. Чи одоо тий яасан одоо хүн чанар чинь арилцсан нөхрөөвэ гэдэгч. Яава юу болов? Ах чинь ингээд тий ингээд одоо эхнэр нь ажилгүй хүүхдээ ингээ хараа тий эмгээр ингээд дэжил гар ингээд ажиллаад ингээд ийм хүнд үе туулсан бахад чи одоо ахыхаа хажуу тийм ээ. Ийм хүн чанаргүй гэл тэр би тэрнээс хойш ер нь нэг тийм даруухандуу нэл өнгийн дэл өмсдөг болсон шүү дээ. Хүн чанаргүй. Тэгээд нэг торог дурдан өмсөөл тий тогш годцсон өвчин зовлон тоолоод явж байгаа ахтүсээ гайж үуч нэг ийм зантай. Гэхдээ юм хилжээж үлээ. Шэрэм татаг нь сонирн байсан юм аа нэг юм. Одоо ямар сүрхий гоё юм өмсч үг гэж хэлэх юм баг гэсэн чинь манай эмэч өрөө дээд мэл ойдох юм баггүй. Тэг ил цай маяг өгж байгаа мөгж байгаа хоёр нэг шэрэм та яачаа гэсэн чинь надад тийг хэлсэн. Цай унга та яачаа гэж өрөө. Нэг юм ойлгосон. Аа би төлөв даруй байх хэрэгтэй юм байна. Тэ мэ? Тэр зүгээр хэрэгсэл. Ид хөнгөтэй байж болно. Өндөр орлоготой байж болно. Гэхдээ би чинь ямар хүмүүсийн дунд байгаа вэ? Ах нар маань, юугэр маань юу илээ гэдгийг бодод тунгаах тийм ээ. Тэгээ би одоо тэрнээс хойш нэг хээ хуартын өмсгөө болсон шүү дээ. Та нар юу санаж байгаа юм бэ миний дээ? Энэ жил одоо нэг юм хуучин дэлээ цагаан сараар өмснө яа. Тийм шүү дээ. Та тэгтээ та бол радио дээр болов нэвтэрч болно шүү дээ. Аа жинхэнэ ганганж байгаа юм. Аа дагслах радио дээр. Ордуурх нь юу гэхээр хүнд итгэлтэй гэж байна. За хоёр дахь нь юу гэхээр бусдтай ивтэй байх арга олж чаддаг байх хэрэгтэй гинэ. Одоо ирэх юм бол. Бусдтай ивтэй байх. Тэр нь юу юм бэ гэхээр ийм юм байна. Бусдтай яаж одоо ирэх юм маш их одоо ивэ олдсон юм бэ гэхээр нэгдүгürt маш хүлээцтэй байх хэрэгтэй гинэ. Юм. Хоёрдугаар ажилд айгүй хурдан байх хэрэгтэй гэж. Ажилд айгүй хурлээцтэй, ажилд хурдан. Хурдан нөхөрсөг хүн болвол ерөөс нь ямар ч хүнтэй ивэ олдог гэж. Гэтэл хүлээцтэй биш, ажилд хурдан биш, нөхөрсөг биш хүн л бусдтай явах. Иви олдгүй маргаа мэтгэлцээд яваад идэг гэж байна. Тийм учраас ийм одоо гурван онцлогийг ирэх юм бол өөртөө явах хэрэгтэй. Шингээж явах. Үүнийг монголчууд юу гэж ярьдэг юм? Энэ чиг зөөлөн хүн шүү. Мөн үү? Манай юм. Би одоо яг санд манай нарийн яамга одоо баян зүйл дээс. Тэгэд бид нар чинь нэг мордоод гарахтаа бүгднийх нь хонь малыг ингээл тийм ээ. Нийлүүлэхгүй хүн шиг ийшээч зөвлөвлөөл тийшин зөвлөвлөөл ингээл нэг тийм ажилтг хүүхдүүд байжээ. Тийм. Тэгэхээр айлын хатуу одоо тийм ээ. Ядчил а энд байгаа байна да гэж нэг тогтооч явчихж байгаа шүү дээ. Асуухад хэлэхэд тий. Тий одоо сайхан өмнө гадуугийн сургаа тав өгчдөг тийм ээ. Бас нэг юм сайхан байж. Нэг нийлхэ эргэж иж байгаа салхинд дуудаар нэгний өдөө нийлхэд бол нэг наагур гарах харьж байгаа замдаа нэг цааш нэргүүлчих явчихчих юм уу. Тэгэхээр энэ хөгшний одоо тийм ээ. Ингээд энэ хөгшин хөрхи одоо аргалаа энд ингээд тавьчихгээ дөхүүлээд өгдөг тийм ээ. А эдний өхөр энд байгаа юм тэр хөгшин зайлуулах хүүхдээ явуулаа тооно гэж бодлаа. Нэгэнт манай хүртээ ойрхон хүч нийлүүлэл туугаад очив. Одоо тэгэл зам гаргаж явах хүүхдээ байвал тийм ээ. Анхаарал тавиа гаргацдаг настай хүн байвал юм ин өргөж өгөө тусалцдаг. Одоо ингээд юу яашаа цагаан сар болоод манай мөн хөгшчүүл мэн хөрхи тор савтай юм бариад дэлгүүрүүд дүүдээр явж ирчүүд мэн нэг ир хүн гэдгийг харуулаарэ тийм ээ. За одоо тэгээ ууц өвчүүлж ханахаас өксүүлэл ажлууд гарна шүү дээ. Өвчүүлж санаа завал баярд итгэл одоо энэ манай настачуутай өөрсдөө юм хийх гэдэг тийм ээ тийм тийм би нэг ирчүүдтэй нэг амжаа өөрийнхөө сэтгэлд нийцүүлж хийдэг тэгэлс нэг амжаад ирчүүдтэй нэг магтчвар санагдаад ирчүүд их нэг гоё бахархалт монгол ирчүүдийн төлөөлөл болсон нэг гоё дүр зур би харлаа сайн юм бол их авраг сумагийн 69 их авраг хавку хоо даваа жаргал зодог тайллаа аа за тийм шүү дээ нэр аа тийм гинэ тийм зодог тайллаа одоо бүхий л одоо хамаг одоо түүхэн рекордуудыг бол эвдсэн за одоо нэг л рекорд эвдчих чаддаг нь дараалсан юу даваа гэх юм одоо тэр нь 63 болоод 69 гээд өмнө нэг байгаа гэхдээ тэр нь бөөр 1930 эд онд юм байлээ яг одоо шин цагийн үедээ бол яг хакухогийн амжилтыг бол ийсүү байхгүй тэгэхээр бүх түүхийн рекордыг эвдсэн одоо ийм түүхэн одоо хүн зодог тайллаа харма фужи их авраг гэж хэлсэн байлээ хакухогийн амжилтыг 1000 жил дэвдэхгүй гэж хэлсэн байлээ харма фужи тэгж хэлсэн байлээ шүү дээ тэгээд эвжин дээр ингээд нөгөө зогсож исэн чинь Монголын дуучин Ганбаатарын Ариун Баатар
гэж. Аа юу дуулсан шүү. Шүү дэвжэн дээр сумог дохой дээр гарч ирээд юу дуулсан. Төрийн дууллаа. Одоо тэр ордон дотор монголчууд одоо нийт хэдэн төрөө авсан. Тэр болгонд Японы төрийн дуул ихшгэлж ирсэн болвол хакуухад авааж байгаа зодог тайлах хэсэл дээр Монголын төрийн дуул тэр дэвжэн дээр ихшгэллээ шүү дээ. Үнэхээр махархалтай сайхан. Тэгээд тэр том авраг зогсож байгаад хажууд нь оперын дуучин, дөрийн дуучин Ариун Баатар гарч ирээд зогсож чинь өндөр ном бие хана яг адилхан. Тэгсээ нэг нөт бөхөж дуучин өнгөцөх гэж. Тэр японочууд гайхаж байгаа гэж би бодсон. Маш гоё байсан шүү. Дуучин хүн нэгээд энэ тэр чинь энэ монголоос чинь бөхөн төрөө барилтхан аргагүй дуучин үрдлий битэй юм шүү дээ гэж харсан байсаа гэж. Үнэхээр энэ тэр сайхан монголчууд бахархал монгол ирчүүдэр би үнэхээр бахархчихлаа. Аа тэр санжаа дам очсон байна. Өсгөөр аваргаа, Батэр даваргаа очсон байна. Алдар Жанцн аваргаа очсон байна. Тэнд дандаа монголын бахархалт ирчүүд хамтлаг очсон байна. Тэнд бол зүгээр нэр ирчүүд монголын зөвхөн нөөдө ирчүүд тэнд зүгээр дэлчилж үлээ. Хаатын чуулганы хийжтэй. Энд үнэхээр чинь зөвхөн өөдөө шүү. Өнөөдөр ч гэсэн гурвуулаа хаатын чуулга хийгээл сууж. За, тэгэд гурдуурх нь юу юм бэ гэхтээ нэгдүгээр цан чанарын төлөвшөлтөд хоёрдугаар бусдаа ивэ одоо арга ивэ олоод авах чадвартай. Гурдуурх нь юу вэ гэхтээ удам судар түүхийн мэдлэгтэй хүн болвол жинхэнэ ирэх хүн юм байна. За бид нар манай гэр бүлийн хараад байгаа ч тийм гурд өдр болгон түүхийн төвчөн гэж монгол ирчүүдтэй бид нар монголын нууц төвчөөр тийм ээ. Одоо маш том хөрөнгө оруулалт хийж байгааг ер нь энэ монголчууд ойлгод юм уу? Ойлгод юм. Ойлгоно. Дурсаа. Тэгээ одоо ерөөсө энэ олон жил тасралтгүй энийг одоо манай гэр бүлийн хараад хийлээ тийм ээ. Одоо хүмүүс бас нэг ойлгомоор шүү дээ тийм ээ. Тийм ойлгож байгаа ойлгож байгаа. За тийм учраас ийм юм байна. Ир хүн бид нар яах ёстой юм бэ гэхээр уншиж судлах хүсэлтэй байх ёстой. Хоёрдугаарт хайрлан хамгаалах сэтгэлтэй байх ёстой юм байна. Ирчүүд бид нар юмыг. Гуравдугаарт өвлүүлэн уламжлуулах чадвартай байхыг ир хүн гэж хэлдэг биш. Ямар гоё хэлж байна. Юмыг уншиж судлах хүсэлтэй. Хайрлан хамгаалах сэтгэлтэй. Өвлүүлэн уламжлуулах чадвартай. За би одоо энэ дээр мөн одоо магнаага. За энэ үгийг би бичиж аваа. Би шууд эфир дуусаа постлчих болох уу? Болно болно. Магнаага би магтмаар. Магнаач одоо сайхан Мандлаа. Мандлаа мэн. А магна юм уу? Мандлаа. Таван сайхан одоо хүүхдтэй тавууланд нь хөгжмийн боловсрол олгосон мөн үү? Мэштэй. Мандл гол хичээж байна да. За дараахан дараах. Бас нэг их гоё юм ярьсан шүү дээ. Ава би одоо яавал би одоо ингэ гэсэн чи минийхөө ямар нэгэн хөгжмөл тоглох байх хэвээр тэгжээч л одоо манай гэрт оршин тогтчихгүй юм ярьсан гэж байна. Ава би гитар тоглох уу? Гитар тоглох ч хөгжим тоглож юм гэсэн үг биш. Бүх хүн энэ гитарыг нэзэмсэн байгаа. Дээр хөгжим заавал сурсан байх хэвээр гэсэн гэж байна. Гэтэл Монгол одоо Монгол бас ер нь монголч гэлтгүй ирэх хүнийхээ хувьд бол би нэг яг алин юмыг уншиж судлах хүсэлтэй л байх хэвээр байна шүү. Ингээ нэг дими болоо юм яриад байдгүй. Хайрлан хамгаалах юмыг сэтгэлтэй тийм ээ. Ингээд одоо хүнийг юмыг ер нь хайрлах хста газар орн нутгаа тийм ээ. Гол усаа одоо юу вэ тий хайрдах юм бид нар чи зөндөө вэ штэ тийм ээ. Утаатач гэсэн Улаанбаатараа хайрлацгаа юм уу? Мөм. Тий. За ингээд гурван зүйл. Гурван зүйл байна. За энэ гурыг ингээд одоо хэллээ шүү. За манай ирчүүд энийг одоо би ингээд дэгид өгч дэгийн мань гоё постлно үү? Тэгье. Ирчүүд бид нар бол Монголдо маш их одоо чухал байр суурийг эзэлсэн бидний мандалал ир хүн шиг байдал маш хэрэгтэй цаг үед бид нар амьдарч байгаа ийм хүмүүс шүү гэдгийг одоо хэлмээр байна. Тэгээд онцгойл нь нэвтрүүлгийнхаа төсгөл эмэгтэйчүүдэд хандаж идэхэд жинхэнэ одоо сайн ир хүнийг тийм ээ төлөвшүүлэн бий болоход та нарын маань тус тим оролцоо маш их өндөр шүү. Тийм учраас өнөөдөр хажуудаа байгаа хамт ажиллаж байгаа бүх ирчүүдээ одоо хүндэтгэж урам зориг өгөөрэй гэж одоо бүсгүйчүүдэд хэлмээр байна.